Та 14 тэгээд зоч болсон. Ол. Ол. А тэгээ одоо нэг хэсэг одоо зоч болохгүй ажиллаж байсан. Зоч болохгүй байсан. Энэ Хятад улсад, дундад улсад тийм болохгүй цаг байсан. Ола тэр маск хэлээ. Сака 58 оноос 84 он хүртэл өмссөн Оо нэ. тэр. Аа тэр цагт юу хийсэн? Тэр цагт мал харилээ ажил хийгээ. То гүнжээ үйл хийгээ тэгээ сусан. Тэгээд хэзээ босгосон бэ? Тэр зоч тэр шашнаа хэзээс хэрэгээсэн бэ? 85 оноос эхэлсэн. 85 он. 85 он уу? 84 он зэрэг. Оо тийм. Дабогон малаа одоо 84 он. Тэгээд тэр энэ бүх хэрэгсэл тоног энэ бүх дээрүүнхүү шинэ үү? Энэ таны дамбар хонход энэ их зас юм байна. Энэ таны хуучнаас үнэмжлээ тийм бүү одоо шинэ тохиолдол. Одоо нэг тасад орхисон байж. Оо тийм үү. Орхисон байж байгаа одоо энэ заа хуучин гэнэ байна уу шинэ одоо тохиолсон байна уу гэж. Энэ одоо бүр хуучин цагийн манагийн когшин багшийн тохиол. Багшийн их хурга лам. Тэр их нэртэй их лам аа. А их нэртэй лам байлаа. Нэртэй лам. Тэр лам одоо Тэр ламан тохиол одоо сүрэгчин байсан. Манагийн хэсэг. Одоо сүрэгчин авто сүрэгчтэн одоо багшийн хайрласан тохиол байна я тэр тохиол. Тэр нь одоо уул хадад үлтүүлээ тэгээ таваа тэгээ гаргаа авсан тохиол. Тэр багш бас монгол хүн байсан уу? Тангад хүн байсан. Тангад хүн байсан. Тэр хүн бас төчкөн байсан уу? Бас зууч лам одоо аалив шиг цүгийн бір бүтээчихсэн тийм. Чөдүүртэн байсан юм аа. Тэр юу шиг идлээ. Тэр үхэн тэр одоо бір хойтны одоо көнө төрөлг ямар төрөлг болох чи яг хэзээ төрөлг болох хаа болох хай. Тэрийг үзэж чаддаг хүн байсан. Тэр би чаддаг хүн байсан. Оо тийм байсан. Та тэгэж үзэж чадахгүй юу? То маань тэнд багтах тэр ингээд бичээд би тэр ингээд Тэгэхээр одоо манагийн когшин голдуу одоо юу вэ гэхэд одоо тэр багшин хэлж өгсөн төрөлг болох санхан төрөлг болоход энэ номыг та одоо Хоо за. малын төрөлг одоо тэр одоо зовлон байна. Түүнээс аврахад одоо тэр хүнийг одоо жинхэнэ ийм ном битаа гэга. Одоо мака гол үйлдэл суухад тэр номон битаага одоо өмсч яадаг когшин тэр ном байдаг. Одоо манагийн хүн одоо нэгэнтээ өнгөрва нас барва одоо манагийн хүн тамад байна. Одоо үүнийг яах юм аа гэвэл одоо тэр хүнийг тэр тамаас гаргаад санхэн төрөлг болох тэр номын тусгай тэр хүнд одоо өмшөө явуулж яана я. Одоо тийм учир тийм. Тэгээ тэр хүн одоо тамаас гараад одоо сайн төрлөө олж чадна. Сайн төрлөө олж чадна. Аа за. Тэгээд чухам ямар төрөл олдоо гэдгийг одоо мэдэж авч чадах уу? Одоо мал болсон уу? Күй болсон уу? Өшөө амьтан болсон уу? Тэрийг мэдэж авч чадах уу? Тэр түүнийг одоо мэддэг одоо мансын нэг гэгэн гэнэ одоо кидин камб гэнэ Эдгар лам бір зака болно. Тэр зака болно. Bir зака болно. Аа. Эдгар лам зака болоо одоо идэвх зэрэг ном бита ийм ном кийгээ тэр их лам нь энэ номын одоо нэрийг хэлээ закаолжоход до күнира одоо ийм ном бужанаг одоо манайгийн когшин одоо сайхан тэр номын битэг мэн тэгээ янзар ном шав. Оо за. Тэгт их ламан хэлсэн янзар тэр күмэн тэр төрлөгөн олж чадна. Тийм кама до мака гол одоо манайгийн когшин зочоосон энэ зорилго бол нэг л одоо өнгөрсөн хүний күйрийг оршуулна. Аа. Одоо гол үйлчилгээ. А күй оршуулна. Одоо күйр одоо өнгөрсөн хүн доо үхсэн хүний күйрийг одоо тэр одоо эвднэ, цонхорлно, шүүдэгнэ. А шууд өгнө. А ясмсын бас одоо орчлон горуудаар тараага хаяхгүй, цэвхүүлээ, цэвлээ сайхан гөкина. Үгээскнэ бэ доо. Яагаад шууд өгнө? Тэр Түүнийг одоо номын бүтээлч одоо тэр номын уншааман тэр номын камагаар өгнө. Биш одоо хамраамгозгор утрааж тийм юм биш адгүй. А тэр нас барсан хүний күйрийг одоо шувуу идлээ гэхэд сайн уу? Чүү идсэн сайн болгоо. Идсэн сайн байна. Ола. А өөр ямар амьтан идсэн сайн байна? А чон идсэн бол нохой идсэн бол ямар байна? Оо чон нохой ямар юм байд юм байдаггүй. доо чон нохой идсэн тийм үзэгдэлч мансын төдөө гарсангүй. Гарсангүй. А мас өргөлж юм шиг. Яасан ч шувуу идсэн сайн байна. Шувуу идсэн хамгийн сайн. Одоо тусгай шувуу идэх доо шувуу дуудаа. Одоо тэр өнгөрсөн хүний күйрийг одоо ууршуулахдаа бас шүүвчг тоота. Кемжата тэр янзаар дуудана. А тэр шувуу бас дуудана. Шувууг тусгай номоор дуудана. Тусгай номоор дуудана. Биш одоо тэрний арга байхгүй. Тэр Тэр номын бүтээлчсэн учраас тэр номын ном шатахад кэдүгүйг кэдү шүү ирнэ. Ямар Эрк күнэн толгойн яас. Толгойн ясаар гэх. Тэр ямар күнэ толгойн яс ямар ч хамаагүй Ямар ч хүн хамаа. Ямар ч аргана ямар ч толгой авна. А ямар ч хүн толгой авна. Ола. Тэр оршуулсан кюна толгойн ясаа аваад тэгээд ийм эрхэ гэнэ. За энэ кидүш эрхтэй эрх. 108. Дамбар байна уу? Дамбар байна. Дамбар. Тэр үзэж болно уу? Болно, болно. Энэ гандан байна. Бүрээ. Аа, гандан. Бүрээ. Бүрээ. Энэ бүрээг юугаар хийдэг? Күнэ чимэг. Күнэ энэ чимэг. А, энэ чимгээр. А, баруун чимэг үү, зүүн чимэг үү? Энэ чимэг. А, тэр чимэг..